За, ингээ манай YouTube хуудсыг үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээ манай дараагийн бичлэг хүргэж байна. Энэ удаагийн бичлэгээр болохоор би нөө 100 долларын challenge гэж пост оруулсан байсан, тэрнийхээ талаар ярина. Тэгээ би 100 доллар багтаагаад 100 доллар ч явах, ингээд 100 долларын үндсэн үнээр авсан пүүснүүдээ танилцуулъя гэж бодлоо. Эхний пүүз маань энэ Nike Flyknit Racer гэдэг гүйлтийн пүүз байна. Энэ пүүз маань Flyknit материалтай, 100 өмсгöd илүү тохиромжтой. Хөлд аягүй эвтэйхэн. Анх гарч байхдаа resale price буюу худалдаанд гарсан үнээсээ өндөр үнээр зарагдаж байсан. Тэгээд сүүлийн үед outlet руу хөнгөрөө орсон байгаа. Тэгээд би энийг 55 доллараар авсан. Тэгээд бичлэгийнхээ дараа receipt-ийг оруулъя гэж бодож байна. Уул нь юм Waffle design болтой. Дээд нь Flyknit хар саар миний оруулалттай, хажуу талаараа ногоон өнгө оруулж гисэн. Flywire технологийн үүднээс тэ ийм пүүз байна. Их чамин пүүз, 100 өмсвөл илүү тохиромжтой. Монголчууд их өмсдөг байх гэж найдаж байна. Дараагийнх нь пүүз SB Dunk SB Dunk Premium 2S гэдэг загвар байна. Энэ их гоё загвар болсон байлээ. Запас үдээстэй. Тэгээ баруун талдаа ийм яарлигтай хүүхдийн, энэ бодвол хүүхдийн дизайнаас санаа авсан юм шиг байгаа. Тийм янз бүрийн олон олон өнгийн хольцтой, шар ултай ийм пүүз байгаа. Энэ их гоё SB Dunk байлээ. Энэ нь болохоор 40 арзмаар, энэ нь 43 арзмаар, энэ би 54 доллараар авсан бол энийг 50 доллараар авсан. Тэгээд эднэрийг зарна. Зарахдаа би авсан үнээрээ зарах байх. Тэгээд дэлгэрэнгүй тайлбарыг видеоныхоо доор оруулчихна. Тэгээ үүнээс гадна дахиад нэг ярих зүйл байгаа нь энэ хагас 4 сарын 1-нд Air Jordan 1 Royal Blue гарна. Тэгээ худалдаанд гарч байгаа үнэ 160 доллараар гарч байгаа. Тэгээд өмнөх Banned нэг шиг аягүй их тоогоор, цөөн тоогоор биш, их тоогоор гарч байгаа учраас үнэ нь нэг өсөхгүй байх. Тэгээ захиалга авах гэж байгаа хүмүүсээ бол би захиалга хямдхан авна. Хамгийн Монголд хамгийн хямдханаар захиалга авах байх. Нэгийг 250 доллараар захиалга авна гэж бодож байгаа. Тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг Facebook хуудсан дээрээ постлчих болохоор тэр үед нь тэгээ холбогдоорой. Тэгээд манай бичлэгтэй ойрхон байгаарай. Тэгээ энэхүү 100 долларын challenge маань 7 хоног болгон явах байгаа. Тэгээд challenge-ийнхээ яг нарийвчилсан юу би Facebook дээрээ комментээр оруулчвал тодорхой болох байх. Тэгээд энэ удаагийн 100 долларын challenge-д энэхүү хоёр пүүз маань орсон байна. Тэгээд дараа дараагийн challenge-ээр уулзтлаа. Түр баяртай. За. I wanna take you somewhere, so you know I care. But it's so cold and I don't know where. I brought you daffodils on a pretty string, but they won't flower.